Баярда ардиндо шархат. Тэгээд 38 дугаар бүрэн жиргэдэг тайсан дурын дуудлагатуу мортны туул миний аав.
Баярлаа. Ингээд 37 номерт жодиг тайсан дури дуудахдуу хүүгийн сэтгэл. Баярлаа. Жанши мужид сурч иж байгаа байр нутгийн оюутан тэнгэр уралдаан чингээр амьдрал хөгжүүлсэн миний гурван даваа, яруу найргаар найр хөгжүүлсэн миний Монгол хөтлөгчид, донсолсон сэтгэлийн гогцоог уянгаар тайлдаг миний Монгол дуу, данган сайхан хоолойгоор хорвоо гуйраасан миний Монгол дуучид, Монгол эрийн хэмрийг сэргээсэн дуучин алтан бүргэд мөн уралдааны хөтлөгч Чинбаатар уул нар ажлын амжилтыг хүсье гэсэн байна. Ингээд танд сурлагын өндөр амжилтыг хүсье. Аавын тухай, ээжийн тухай, нутгийн тухай ийм сайхан монгол дуунуудаа сонсоод гэр нутгаан санаж байгааг танд ойлгож байна. За ингээд одоо дараагийн өсөлдөгч 50 номерт Сүчин Баатрийг тайсан дуурыг дуулах дуу, Чоор дуу, Наран мэт мандах.
그래도 태군 타운 에머로 들었을 때 적지도 않더라 다 보기나 안민도가 될도 듣겠지만아 Oh, no.
Хэлвсэн сонирхож байгаа гурван даваа нэвтрүүлгээ харж байгаа Монгол төрөлтөд минь сайн байцгаана уу? Ийвэл Шилэн гол аймгийн Туучир нутгтай дуучин 9-р номерт Дайчин байна. Өө мартаарай. 9-р номер шүү. Сайн байцгаана уу? Би 10 номерын утхан тая байна. Та бүхэн минь сайхан хавралж байна уу? Та бүхэдээ би уртын сайхан дуутайгаа ирлээ. Сайн байцгаана уу? Ийвэл Шилэн гол нутгтай 11 номерт Баатар байна. Та бүхэн намайгаа дэмжээрэй. Сайн байна уу? Би 12 номерт Ураа байна. Ингээ та бүдээ аз жаргал хүсье. Намайг бүү уртаарай 12. Эрхэн Монгол ахт өндөр минь та бүхэн сайн байна уу? Би бол Ашаанттай 14-р номын дуучин Баян намар байна. Та бүхэндээ энэ хорвоогийн хамгийн сайн сайхан аз жаргалыг хүргэе. За би бол Шилэн хотоос ирсэн 18-р номерт дуучин Орж байна. Цорын дуугаар та бүхэндээ аяа байхаа байна. Сайн байна уу? Би бол Кокнор Мужасын 20 номерт дуучин Гог байна. Та бүхэн намайг дээрээ. За сайн байна уу? Би бол 29-р номертай Алтан Бүргэд байна. Ингээд эндээс дэлхийн өндөр болд байгаа Монгол хорвогтой тавтай аз жаргалтай ба сайн сайхан хүмүүсийн өрөөж байна. Зингээд ирэх юм бол үүтгэцтэй маш их баярлаа. Ингээд би бол Шилэн гол аймгийн баруун талын гошууд ээ. 30-р номер дуучин бүрэн жаргал байна. Ингээд намайг дэмжээрэй. Сайн байна уу? Та бүхэн. Би бол Шилэн хотын Ахмад хотын 50 номерт дуучин гэж маатай. 50 номер ч та нар намайг дэмжээрэй. Та нарын дэмжлэг бол миний амжилт. Тэрхэн үйлчлэлээ ингээд манай энэ үеийн шууд нөтрүүлгийн нэг дэх шигшээнд өрсөлдсөн 12 өсөлтөгч маань өөр өөрийнхөө айдуугаа дуулан төлөллөө. Одоо энэ 12 удаа санах чи оноогийн үр дүнд үндэслэж байгаа 6 шалгаруулан 6 шигшиг болно. Шигшигдсэн 6 өсөлтөгч 2 дэх шигшээнд орчихно. Ингээд санах чид маань хэнхэнд оноогоо өгдөг болоо. Санах чи мөнгө чижиг. За өвөр Монголын одон төлөвийг сонирхож байгаа бүх дэлхийн үзэгчд сонсогчд монголчууд минь та нар минь сайн байцгаана уу? Та бүгдэд өнөө үдшийн хамгийн сайхан мэндийг ирэвшүүлье. Ингээд хамгийн түрүүн манай уралдаанд оролцсон бүх дуучдаа баяр хүргье. Та нар минь үнэхээр сайхан дуулаа. Та бүгдийн минь ирүү сайхан уянгад дуучин манай Монгол нутгийн хөрсөн дээр хаврын хур болж бууж ирэхийг итгэж байна. Ингээд ямар уралдаан ямар тэмцээнд ч гэсэн бүр шилж шилэгдэх юм учиртай юм аа. Ингээд манай шүүгч нарын өнөөдрийн оноо өгөлтөөр энэ ээлжинд 6 дуучин хасагдах боллоо. Ингээд би дараа нь
шалгарж гарсан 6 дуучныхаа дугаарыг нийтлээ. 11-р дуучин, 12-р дуучин, 14-р дуучин, 20-р дуучин, 29-р дуучин, 50-р дуучин. Та нартаа баяр хүргэе. Өндөр гомдлоо хүсье. Баяр хүргэе. Энэ зургуудаан Монгол төрхтний дуучдын төвчөнэ. Шийдвэр төсөлдөөн орчих боломжтой болсны баярыг нийт үжигч түмнийхэн өмнөөс өвшүүлье. 11 номерт Баатар, 12 номерт Урья, 14 номерт Баян намар, 20 номерт Гов, 29 номерт Алтан бүргэд, 50 номерт Сүчин Баатар гэдэг зургууд 2010 оны 7-р сарын 10-даар болох Монгол хурдны дуучдын төлөвлөнө. Шийдвэр төсөлдөөн орж болно. Тэгээд одоо нэгдэл шигшэнэ. Энэ үр дүнгийн тухай сүмбургой тайлбарлах юм уу? За манай энэ үзэхээр энэ мөрийтхэн гэсэн бол ажилт хаал болоод харчуулын юм нэг орлог болно. Бид бол энэ арвын дуучдын ажилт хаал харчуулжгаад 6-гийн үлдээж 6-гийн бол хоожулсан байна. Ажилт хаал харчуулах гэсэн бол ийм нэг хоёр талын уулга байна. Нэг бол одоо энэ дуу дуусан тайсан орлогийн сэтгэлгийн талаар сэтгэлгээний яаж илтгэсэн энэ нэг. Нэг бол ажилт хаал гэдэг бол ажил төрлийн ажилт хаасан байна. Ортын дуугийн ортын дуутайхан, астрантын дуугийн астрантын дуутайхан, жохолын дуугийн жохолын дуутайхан ажилт хаасан. Тэгэхэд ажилт хаал ягаад 6-гийн бол очраад 6-гийн бол гоожулсан байна. Жагвши би ойлгосноор бол энэ орой бол жинхэнэ гоожигдох юм бол хоёр шудаа бусдын бүр ийм дохол байна гэж та нартай энэ дохолын амжилт сайн дуулаарай амжилт олохыг хүсэж байна. Баярлалаа. Тэгээд хэлэх юм аа гэх юм баримжаа бол өнөө үдшийн өрсөлдөөнд аль зэрэг дуулж байна уу гэдгийг үндэслэж байгаа болохоор дуучид маань дараагийн хоёр шигшэнд сайн өрсөлдөх болтугай гэсэн зөвлөлийг төвшүүлье. Тэгээд манай хоёр дахь шигшэнд шигшигдсэн 6 өрсөлдөгч дуулах болно. Энэ 6 өрсөлдөгчөөс 2 өрсөлдөгч шалгарын дараагийн өрсөлдөнд оролцох болно. 9-р дайчин хоёр дахь шигшэний тэргуунд дуулах гэж байна. Монгол гэр минь нададан сайхан. Ханыгэр талли, хэнигэр урчиндэ, амын гасши, тэдач байда. Харта урсингэ, омоган бодсон, Sarashi Mokamanda Sittige Dur Sinke Omagan Badasa Tinnon Sakh Angol Mokami Gizadarash Oksayas Chosa
Өвөр Монголын жүжиглэх хурлын дэвсэргуудын дэжигхэрд мэрэгэн санаа. Өвөр Монголын жүжиглэх хурлын дэвсэргуудын жангар тоглолтын төвийн дэд дарга Урту нар Уралдаан сайхан явагдаж байна. Ингээд өрсөлдөж байгаа дөрвөлж хийж байгаа нийт дуучидан амжилт хүсье гэж хэлсэн байна. Мөн Өвөр Монголын Монгол Улсын төлөвсөн хамт олонд энэ үеийн төмөн амгалан гал хийсэн байна. Ингээд манай сургууль дэх уул сая дуугаад уусан байчны сургууль гэж байна. Уул. За. Бүтэн 7 хоног бидэрт хамт байсан үзэгчд та бүхэндээ баярлаа. Мөн ч ингээд 7 хоногийн дошд надтай ингээд өөрийнхөө үзэл бодол сэтгэлдээ хуваалцсан бүх оролцогч та бүхэндээ баярлаа ингээд. Дайчин одоо сая анхны шишэнд жаахан сандарч өг. Эхлээ дуу эхлэхэд би баг жаахан юм анзаарсан шүү. Нэгдүгээр дуулах ер нь жаахан сандархаа байх юм аа гэвч хамаагүй бис чармай дуулсан юм аа. Нэгдүгээр дуулах. Гэхдээ одоо чамд 2 дугаар 3 дугаар бас боломж байна тийм ээ. А тийм ээ дараа нь үлдсэн боломжоо би сайхан атхыг гэж бодож байна. Нийт үжигч олондоо ханигч багш нартаа та бүхэндээ баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалаа. Бид нар ч мөн 3 даа нэвтрүүлгийн хамт олонны зүгээс чамд амжилт хүсье. Бас зоригч ил хөвчлээ. Баярлалаа. Баярлалаа чимба. За. Тэгээд одоо дараагийн өрсөлдөгч 18-рт утхан туяа дуулах туу сүмбэр алтан овоо. Баярлаа. Ингээд хүмүүжигч та бүхэн мөн 10-62 95 тэгдэг 18 гэсэн энэ номерор нэвтрүүлэг өндөрлөх болтол гаргасныхаа гараа өрсөлдөгчдөө оноо өгөр. 60 өрсөлдөгчийн дундаас оноогоор халсан 2 өрсөлдөгчд Өвөр Монголын Монгол Улсын телевизийн гаргийн дуу дэлгчийнхэн AMTV бичлэг хийж өг амлалттай гэдгийг та бүхэн анхааралтай авна уу. Тэгээд одоо 18-рт отон туяагийн сэтгэлгээг эрхэм та бүхэн сурвалжлагч уулын сурвалжлагаар ойлгоно уу. Уулаа. За, отом туяа. Чи тэр олон үзэгчд зургтаа үзэж байгаа тэр олон үзэгч тийм ээ. Энэ авахад сууж байгаа энэ олон үзэгчдийн зүрхний цогцтыг бас нэг тавсаал. Уучлаарай. Яв, яг эхлээд яв. Гэтэ би нэг сандрахгүй шлээ. Эхлээд одоо энэ 3 дууд болох. Энэ 3 дууны хамгийн сайн дуу бол аль дуу вэ? Алийг жишээ ядлах нь болоо. Одоо бас 2 боломж байна тийм ээ. Энэ 2 боломжийг заавал ингэж хэрэгтэй тийм үү? Тийм. Үдчид хандуулж юу хэлмээр вэ? Намайг дэмжиж болсон та бүддээ маш их баярлалаа. Мөн ч та бүддээ хамгийн сайн сайхан мөхний өгсөн хэрэгж байна.
та бүхэндээ маш их баярлалаа. Ясалч. Баярлалаа ингээд үзэгчдээ отхон даяа та бүхний хүслийг хүсэгдүүлэхгүй байгаа гэдэгт. Бид бүхэн итгэж байна. Баярлалаа. Дараагийн шатны амжилт хүсье. Чинбатараа. За, ингээд уралдаанд ороод явж байхад уулал танд үйлийн үжид байх юм аа. Ингээд 18 номерт дорж чор дуух дөшилэр хойдог шиг шанд оролцох гэж байна. Баярла. Тэнгэ сая дуучин дорж хөдөө шил хэмээ Монгол ардын чор дуугаар хайдаг шиг шинэ хөсөлтөнд орсон байна. Доржийг та бүхэн андахуу танд байгаа байх. Өөрөө бүл 3 даваа нөхрөлгийн шилийн хотод болсон уралдаанаар төрүүлж байсан сайн дуучин юм л да. Тэнгэ дорж маань хайдаг шиг шинэ орсон сэтгэл юу гэж ярьдаг юм самбал. Суруулж ууд. За. Сая чимаатраас ярьлаа тийм ээ. Шилийн хотод болсон 3 даваа нөхрөлгөд таавал манглаа авчихсан тийм ээ. Тэр үед таны төрлөгчин гэр бүлийн хүн байсан. Тэ. Энэ удаа энэ зангилгын үед ягаад гэр бүлийн чинь хүн гэж төрчихгүй байна. Одоо ажлын хараагаас болсон байхаа. Ажлын хараагаас. Харин юус гайхаад байсан маань цоорчныхын нас нь улам явагдсан ихсээд төрлөгчнийх нь нас нь явагдсан багасаад байсан. Уучлаарай яах вэ? Миний цоорчин хин гэртээ энэ яхан яаруу явдалтай болоод тэр гэртээ хайсан. Энэ таманы хоочин Ахмад багш Самбал багшийг уран залгаад өнөөдөр цоордуулсан юм аа. Ингээд Самбал багштай баярлаж байгаа гэсэн сэтгэл илтгэе. Ам тийм байхаа өнөөс өмнө байсан тийм аа дээр соёл тах цоорч соёл тах ч гэсэн бор ах ч гэсэн байна. Тэгээд 7 хоногийн турш 3 цоорч салчиж байгаа юм чинь. Тийм ээ тийм аа. Ингээд манай хүндрэлтэй байна да. Ингээд манай соёлтуу одоо бас 2 хүн цоорт хорно. Ингээд бас дараасыг хөнгөлье гэж одоо ингэж одоо манай Самбал багш одоо бас залуу цоорт ингэж авчихлаа. Соёлтуу арай эсчим матад ирүү цоордод над муу цоорч гэж бодсон юм чинь.
Гэвгээр би тийм биш. Өчигдөр нэг манай нава ахнарын соёлыг одоо өнөөдөр ингэж одоо энэ сайхан өргөн сайхан тал байгаа. Олон хүмүүст энэ сайхан тал дуулж сонгор дуулсандаа одоо бид бүхэн бол өнөхөр баяртай байна. За 7 өдөр одоо энэ олон хэдэн өдөр дамжиж бид бас их олон боломжийг хүртлөө энэ сайхан тал байнд одоо ингэж олон сайхан дуучинтай талилж явлаа. Үнэхээр маш азтай зовшаа гэж би үзэж байгаа. Баярлалаа ингэ танд дараагийн шатны амжилт хүсье. Чинбатраа. За Тэгэхээр ер нь Чоор дуул Монгол Ятгар урлагийн нэгэн гайхамшиг авга ахнаар нутагт одоогоор төгөөмөлж байгаа Чоор дууны энэ уламжлалыг Дорж Сүчинбаатар нарын тийм олон сайхан дуучид авч явж байгаа юм аа. Тэгээд Чоор дуугаараа өсөлдсөн Доржид энэ шиг шаны амжилтыг хүсье. Ингээ дараа нь 38 мөрт бүрэн жаргалыг тайсан дуурыг дуулах туу Насан багийн дурсамж. Бэдэгээ цинкэр тогруу хэрэгдгээж сэнгэжийгүү дэвсээ Ходулоо хоэр норин сайдан хонэн дон бөж явахда Масын бэгда надж юсэн мүтгий чамага ойрын санада Ингээд бүрэн жаргал маань ер нь уралдаа хийснээс хойш одоо уултад үжиг хийхээ хараад маш арга дэж байсан сайхан залуу дуучин юм л да. Ингээд хоёр дахь шигшэн дээр Насан багийн дуусамж дуугараа оруулчихлоо. Насан багада наадаж өссөн найз нь оноо гэдгийг овоолж байгаа үед да. Ингээд одоо үжиг хийдийн оноо өгөлтийн үр дүн ямар болж байгааг эхэн мөчөд та бүхэндээ танилцуулъя. Та бүхэн дэлгэц ханжаар нь 18 номерт Отом Туяагийн оноо Түм 6736 37 номерт Жулын оноо Түм 6127 47 номерт Евсмагийн оноо Түм 1615 оноотой болж байгаа юм байна. Тэгээд бүрэн жаргалын сэтгэлгээ та бүхэн уулын сурвалжилгаар анхаараарай. Сурвалжилгачуд. За бүрэн жаргал бол ингэ тараад байгаа тийм ээ. Үзэгчд маш их таашаах гэсэн тийм ээ. Тайзан дээр хиймэртэй дуулдаг, сайхан дуулдаг, сэтгэхүй сайтай
энэ бүхэн зөв үү? Би өөрөө их тийм өсөлт хэлэхгүй одоо. Ягаад гэвэл миний дуулах арга маяг бол ер нь тайсан дээр гарвал өөрийн сэтгэлээр нь дуулдаг болохоор би танаас зүг их тийм өсөлт. Жохлонгийн дуугийг сонсдог уу? Тий. Клипнийг үздэг үү? Олгүй. Харин тийм байхаа. Монгол улсын Улаанбаатар хотод бүхий өргөн жохсон өөрийнхөө талант тоглолтын ихэд отрын адуучин гэдэг дуун дараа гээд богоол үүрээд гараад ирсэн баггүй. Манай нуурдан чи дашуур аваад гараад байгаа шээ. Тийм ээ. Энэ юу вэ? Эхлээд бас жоохон айж гинт орд дашуураа бариад ороод ирвэл яах вэ? Айж л байлаа үнэн дээр. За ингэ үлгчтэй хандвал юу хийх вэ? Цэгээд үлгчтэй хандуулаад энэ удааны мөрчөөд намайг дэмжсэн бүхэлээ арга тун болно. Үлгчтэй маш их баярлалаа мөч. Энэ хуралдааны эрхэлж байгаа өрмөгийн одон төлөвстэй маш их баярлаж байна. Нэг л нго намайг дэмжсэн октоддаа гэж нэмэхгүй байсан. Баярлалаа. Баярлалаа октоддаа. Чинбатраа баярлалаа. Баярлалаа. Тэгээд бүрэн жаргал маань өөрөө Шидин гол аймгийн баруун үзмчин хошууны уулсан 3 даваа нэвтрүүлгийг оролцож маш сайн бүтөмжийг авч ирсэн. Тэгээд одоо 37 номерт жулиг тайсан дурын дуудах туу үдсэглэн сайхан миний нутаг. Баярлаа. Ингээд ирэх мөчөд та бүхэн үргэлж илэн өсөлдөг чид оноогоо өгч хайрлаарэ. Одоо бол манай өнөөдрийн уралдааны хоёрдог шигшө үргэлжилж байна. Хоёрдог шигшийн 6 өсөлдөгч өөр өөрийнхөө айдугаа дуулан талилуулж хянагдшийн оноо өгөлтийн үр дүнд 2 өсөлдөгчийг шигшэх болно. Ингээд энэ 2 өсөлд тийм энэ тэр 4 өсөлдөгч дараагийн өсөлдөнд өөр өөрийнхөө дуугаан
хөгжмийн хавсралгуудад хоёрын шалгаруудад нийтдээ 10 өрсөлдөлт шалгах юм байна. Тэгээд одоо саяын 37 номерт жулийн сэтгэлийг манай уул та бүхэнтэй хуваалцах гэж байна. Сурвалжлагч уул. За, зулаа. Чи бол одоо энэ бүтэн 7 хоног дамж тийм ээ. Үзэгчдийн одоо гар утсны анааг маш их авсан. Үзэгчдийн одоо ташаал маш их хурдан дуусна гэдэг үзэгчд хандуулж хөөлмөр юм. За, намаа ингэж дэмжиж байгаа та бүхэнд талархлаа. Энээр бид одоо хэд удаа унтсан шүү дээ. Унаа унаа би босож ирж хэвэн. Тэгэд өнөр их баярж байна өнөр. Яаж илдэхгүй төр баярлж байгааг. Энэ ч баярлал бас үгүй яриад гарах юм байж тийм ба шүү дээ. Ичсэн нутгатан байгаа нэ хоёр настай гурал аа мөн энэ нацаа эгээд аз юм алга намайг хайртай надад хайртай миний хайртай хүн болгонд баярлаа гэж хэлээ. Намайг дэмжсэн хүмүүстээ баярлаа гэж хэлээ. Баярлаа ингээд тэр сайхан ахмад томоотнууд ингээд зулаг сэтгэлээрээ дэмжиж гад баярлаа ингээд тавхан маш их баярлаа. Манай уралдааны дэмжиж гадчихсан баярлж байна. Аваа 3 даа нэвтрүүлэх хамт олонны өмнөөс Чинбаатар гол тайлрууд Чинбаатар жилж байлаа. Чинбаатар. За, ингээд шийдвэр төсөлдөнд орж тэр эрхлийн тулд өрсөлдөж байна. Мөн нөгөө хажуугаар нь үжил чидийн хагаар усны оноо өгөлтөөр шалгарч амт бичлэг хийхин тулд бас өрсөлдөж байна. Ингээд аль ч өрсөлдөндөө өрсөлдөж чид маань амжилттай сайн өрсөлдөх болтугай гэсэн тэр зүгэндийг нийт үжилчдийн комноос хүндэт хэн дэвшүүлээ. Ингээд одоо 55 номерт Хөгжил Баатар чи бидний хоёр дугаараа шигшээд орчихно. Монгол ардын хаалтын сайхан дуутай. Монгол ард түмнийхөө олон зуун жил улам жилгэрсэн олон сайхан ардын дуунуудыг дуулж, мөн үнэ хажуугаар нутгаас ээж аав илгэн садан амрах хэн анд нөхөд тэр бүх зүйлд жируулсан олон сайхан уран бүтээлчдийнхээ уран бүтээлийг дуулж өрсөлдөнд орж иж байгаа дуучдын хаан энэ сайхан ая дуунд согтод суусан 7 хоногийн 7 дахь шууд нэвтрүүлэг маань инхөө үргэлжилж байна.
Ингээд бар жил маань үнэхээр үлдээтэй сайхан жил юм аа гэж нэгэн утаар бэлгшээж байна. Ягаад тэгэхээр уянгийн сайхан бороо шахсан хавртай, усан чинхэр бороо шахсан жунттай, тосон тархтай сайхан намартай, тогруу өвөлжм сайхан өвөлтэй тийм жил болох болтугай гэсэн тэр үлжи болох болтугай. Тэгээд сая дуугаад уусан 55 номерт Хөгжил Баатар суруулж ирэх хүлээх гэж байна. Уул. За, Хөгжил Баатар. А мөн үзэгчдийн одоо гар утсны оноогоор их оноо авч байгаа тийм ээ. Тэр олон оноо өгсөн. Ганцхан тэр оноо өгсөн шээ өөрөд нь. Оноо өгсөн үзэгчдээ хэлмээр. За, ингээд намайг энэ хөө уралдаанд оролцож байхад маань Монгол хүний сүүн цагаан сэтгэлээр ингэвэд итгэсэн миний хайртай найз нар замын энэ хөө уралдаанд ороход зан сургуул хийсэн багш нар замын ар гэртэн байгаа тойгийн дугаан дуулаад яарж байгаа миний хайртай аав ээж ахトゥ төр садан намайг дэмжсэн бүх хүмүүстээ би маш их баярласан шоу гэдгийг зург дараач ухаан цинкэр дэлгчээр би чи сэтгэлээсээ та бүхэндээ дамжуулъя. Би та бүхэнд хайртай шоу гэдгийг бас хэлье. Танайхан бүгдээрээ их дуулдаг уу? Дуучин удамтай юу? Тийм, манай өмийн талын бас дуулдаг, манай дэдүүд бас сайхан тийм дуулдаг, хуурддаг тийм авиаслах хүмүүс байсан гэж манай ээж надад ярьдаг шүү. Аа, Иранг одоо чиний өөр гэрийн хүмүүс, дотны хүмүүс чинь чамд гар утсны оноо өгчгээр барах гэх юм аа. Танай хошууны гар эрсдний катар ажилтан хөтлөх оноо өгч байна. Тэр хүмүүст үйлмэрээ. За, ингээд би та бүхэндээ маш их баярлалаа. Эрүүлэнгийн сайн сайхны хүсье. Би бас та бүхний хүсэлдүүлэхээр энэ уралдаанд онсон гэсэн би самаагүй. Ямар ч байсан энэ уралдаанд би 12 дүлдний дэг бол надаан бол том амжилт. Ингээд би та бүхний хүсэлдүүлэхээр бас цааштан хоштон сур сур бас тахин сур гэдэг алтан зарчмыг дээдлэж бас сайн суралцж олныг мэдж сайн дуучин болж та бүхэн цаахан дугаан өргөнө гэдэг юм бас центр дэлгчээр та бүхэндээ бас чин сэтгэлээсээ энд ангалья. Баярлаа. Би бас Хөгжил Баатар юм надаа бас аав баярлаа. За, ингээд Чинбаатар. Тэгээ. Тэгээд манай улсад төчөд хамдуулж нутаг усныхан өргөн уулын төмөн гар усны жихаагаар оноо өгч байна. Нэг ёсондоо эд дуучид маань нутаг усаа төлөөлөн оролцож иж байгаа болохоор энэ дуучид та хайртай нутаг усныхан илгэн садан ээж ав анхаас хагас найж нөхөд дотны хүмүүс нь тэр битгэхэд танихгүй олон сайхан хүмүүс дуучид та оноо өгч байгаа нь үнэхээр эднийх урмыг тэтгэж байгаа юм аа. Ингээд та бүхэнд баярласан шүү. За, ингээд асар удахгүй дуучдын маань үр дүн тодорхой болох болно. Дэлгэцээ анхаарна уу?